Иргэдийн санамсар болгоомжгүй үйлдлээс гол мөрний мөсөндөөр тээврийн хэрэгсэлтэд зорчихноос болж осолдох тохиолдол гарсаар байна. Он гарсаар улсын хэмжээнд гол мөрний мөс цөмөрч автомашин унсан суусан гэсэн 10 удаагийн дуудлага онцгой айлын байгууллагад бүртгэгдсэн. Үүний улмаас 4 хүн амь насаа алджээ. Түүнчлэн Монгол орны ихэнх гол мөрөн доктортой мөсөн бүрхүүлтэй байгаа хэдий ч нуурын төлөө болон голын нийт уртын дагууд мөсний зузаан харилцсан адилгүй байна. Цаашид мөсний зузаарлын эрчим буурч мөс хэврэгших тул цаг хожих зам товчлох цагаар мөсөн дээр явах авто тээвэр хийхгүй байх, баг насны хүүхдийг гол мөрөн нуурын мөсөн дээр тоглуулахгүй байх, аж ахуй нэгж байгууллагууд амралт зугаалган арга хэмжээ зохион байгуулахгүй байж болцшгүй эрслээс урьдчилан сэргийлэхийг онцгой хөтөлбөрийн газраас анхаарах.